Сайн байцгаана уу, та бүхнийг Autodesk Revit програмын ерөнхий мэдлэг олгох онлайн сургалтанд урьж байна. Сургалтын маань гол зорилго оргил өөд тэмдэглэх суурь мэдлэгийг олгох юм. Хэрвээ та YouTube болон бусад эх сурвалжийн тусламжтай хэрэглэж сурсан болвол уг сургалт нь танд өөрийн сурсан мэдлэгийг баталгаажуулж цэгцлэх боломжийг олгох болно. Онлайн сургалт нь танд уламжлалт сургалтын адилаар ирж очих замдаа цаг үрэхгүйгээр хүссэн газраасаа хүссэн үедээ суралцах боломжийг олгоно. Мөн та өндөр түвшинд бэлтгэгдсэн онлайн болоод видео хичээлүүдийн тусламжтай дасгал хийж өөрийн хурдад нийцүүлэн суралцах боломжтой. Үүгээр зогсохгүй та шаардлагатай хичээлээ хурдан хугацаанд хайж олох, ухрааж үзэх, гүйлгэж үзэх гэх мэт давуу талуудыг олж авна. Мөн хичээлтэй холбогдолтой тэмдэглэл хөтлөх, бусадтай үзэл бодлоо хуваалцах, нэмэлт зүйлсүүдийг асууж тодруулах гээд олон давуу талтай. Эцэст нь та өөрийн сурсан мэдлэгийг сорьж баталгаажуулснаар сертификат авах боломжтой.